Орой нойр чинь хүрдэггүй. Шөнө 12 цагаас хойш ерөөс унтдаггүй. Нойр хүрэхгүй болохоор утсаа гаргаж ирээд оролдоно. 1 цаг, 2 цаг гэх мэтчилэнгээр нэлээд их хугацаа өнгөрч. Нэг бол утсаа оролдож байгаад утсаа бариас дээшгээр унтчихдаг. Яг ийм үйл явдал хэд хэдэн удаа тохиолдож байсан. Үүний адилаар цагийн баримжаа байхгүй болчихсон. Нэг мэдэхэд л нэг цаг, нэг мэдэхэд л нэг өдөр, нэг мэдэхэд л 7 хоног өнгөрч байдаг. Тэгээд аливаад хандуулж байгаа сонирхлын түвшин буурчихсан. Дуртай спорт байна уу, дуртай тоглоом байна уу, хайр дурлал байна уу, юу ч байсан хамаагүй. Яавал ч яасан ч яах вэ гэдэг нэг тийм тэг цэг дээр оччихсон. Царцоо байдалд орчихсон. Амьдралд нэг л зод дутагдаад байна. Нэг тийм үл ханах мэдрэмжийг авдаг болчихсон. Гэхдээ тэр яг үл ханах мэдрэмж нь яг юу вэ гэдгийг мэдэхгүй. Амьдралд нь яг юу дутагдаад байгааг мэддэггүй. Хэн нэгэн хүн юм уу? Ямар нэг эд зүйл юм уу? Ямар нэг онцгой үйл явдал юм уу? Юу гэдгийг мэдэхгүй, гэхдээ л үл ханах мэдрэмж байгаад байдаг.